TV8 үзүүлж байна. Хагацл харуусгал. Уйтгар гоник. Хүлээлт хүсэл мөрөөдөл. Хүний амьдрал багын. Сансан сэтгэл. Хайр халуун тэврэлт. Элэг элтэн гэр бүл. Эрэг уулзах мөч. Гэр дүр аз жаргал. Тэврэлт бол халуун. Хайр хаан. Тэнд амьдрал оршдог. Тавилан нэвтрүүлэг. Эрсдэр суурь амсгалтаа өргөн уудам газар нутагтаа Монгол орныхоо өнцөг булан бүрээс үзэж та бүхэндээ зориулан бэлтгэдэг тавилан нэвтрүүлэг эхэлж байна. Бид энэ удаад Баянзүрх дүүргийн 18 дахь хорооны иргэн Нарантай ягчийн загтлыг онцолж байгаамаа. Тэрээр загталд эхийн цагаан сүгээр холбогдсон ээжийнхаа 4 аймгийн 3 эхрүүд буюу 12 хүүхдийг нь олж уулзуулах хүсэлтэй байгаагаа дурдсан юм. Ингээд нэвтрүүлэгт хамгийн анх загтал бичсэн Нарантай ягчийнхаа ярианд анхаарлаа хандуулъя. За намайг Нарантая гэдэг. Би нөхөр 3 хүүхдийнхээ хамт амьдардаг. За тэгээд миний ээж оюун чим гэж хүн бэ. Одоо настай боорол өгшин бэ. Тэгээд буянтай сайхан өгшин бэ. Тэгэл ээжигээ одоо бас нэг туйлын хүслийн нэг биелүүлэх гэж зүрх зорих гаргана л. Тэгэл танаа нэвтрүүлэг хандлаа. Ижигээ маш олон жилийн дараа 4 аймгийн 3 эхрүүд буюу нийт 12 ихэд хүүхдүүдтэй уулзуулъя гэдэг хүсэлт гаргасан. Энэ түүх эхэлсэн талаар бас үзэгчид сонирхолгүй юу? Тухайн үед 1966 онд анх Монголд эхрүүдийн ясэл байгуулагдчихсан 43 дахь ясэл буюу эхрүүдийн сувлал тий. Тэр үед таны ээж одоо тэнд ажилдаг байсан юм уу? Яаж явж байгаад энэ эхрүүдийн өрлөг ээж, мөөм ээж нь болсон юм бэ тий? Ээж маань ер нь 4 хүүхд төрүүлсэн 4 удаа төрөхөд дөрүүлэнд нь л тэр ар хангаа уус одоо 100 хараа тэгээд хөвсгөлийн ингээд юм эхрүүд бас ингээд араар нь төрж таарсан байлээ. Тэгээд манай ахтай 66 онд бол тэгээд ойролцоо төрсэн ар хангаан 3 ихэр хүүхэд байна. Дараа нь тэгээд хөсгөлийн 3 ихэр байгаа. Тэгээд дараа нь усын 3 ихэр хүүхэд 3 охин байгаа. Тэгээд зүүн хараагийн 3 ихэр манай дүүтэй хамт хөгжижсэн. Ээж маань тэгээд ер нь зөвхөн сүү гэлтгүү одоо сүүгээрээ гэхэд чинь л тоон 600 литр сүү одоо өгсөн байлээ. Одоо тэгэл ер нь эхний хүүхэд нь төрөөл ингээл ажил дараагийнх нь төрөхөд тэгэл сүүн татраагүй өдөрт л тэгэл нэг 10 литр ингээл сүү ингээд чилгэр гардаг байсан. Тэгээ сүүгээ тэгэл ингээл олон хүнд буян үлдээд илгэний өвчтэй тэгэл одоо энэ нялх хүүхдүүд төр ихрүүдтэй. Тэгээ ер нь бол тэгээд тоон 600 гэж л тэгж бичигдэж явд юм билээ талснаар нь. Үүнийхээ хажуугаар тэгэл бас цус бас өгжсэн байгаа. 40 сүү хоёрын донор. Тий. Цус сүү хоёрын хошой донор гэж явдаг юм манай ээж. Тэгээ Монголын генесийн номонд бичигдчихсэн бас энэ гавьяагаараа олон хүнд буюу үлдчихсэн. Тэгээ нийтдээ ер нь бол тэгээд 280 гаруй хүнд л 680 гэсэн шүү. 680-аад хүнд л тэгээд юм буян үлдэж сүү цусаа амьдрал хайрлж ингэж буян үлдсэн хүн байгаамаа. За ээж маань ер нь миний ухаан орох цагаас тэгэл ер нь л жоохон байхад л ийм ихэр хүүхдүүд ингээд хамт өсөж ийсэн хөхүүлж боожулж ийсэн гэд ингээд ярьдгийн. Тэгэхээр би одоо тэгээд ухаан орох цагаас л энийг сонсч ийсэн. Тэр өдөө хүртэл одоо хүүхдүүд маань одоо тэгээд ямар шоу яваа сайн сайхан яваасаа гэл сайд цүнийхээ дээжиг өргөхтөө мөнхийн л тэгэл ерөөсөө тэр энэ хүүхдүүд минь тэр хүүхдүүд минь гэл ингээл сайн сайхан яваасаа эрүүл дийнх яваасаа гэл тэгчл байнгын сайн сайхан яваасаа л гэсэн хүсчээдэг штэ. Тэгэхээр та эдийн маань хувьд та 16-гийн хувьд одоо эцэг их нэг биш эхийн цагаан суу эхийн сэтгэл та эдийг нэгтгэж ах дүүнэр болгосон байна шүү дээ. Тэ чухам нөгөө хэрүүд маань ямар бодолтой явдгийг бол бид таашгүй. Энд бол бас ээж нь
цагаан сөгөөг хөөсөн мөм ээж нь бол хүүхдүүдэд хүлээсээр л байгаа гэдгээс телевизээр ихрүүд маань үзэж байгаа бол ойлгоосай тий. За тий телевизээр үзэж байгаа ингээд ихрүүд минь харж байгаа бол одоо цагаан сүүгээ хөхүүлж өсгөж өдөө болгосон те энэ ээжийнхаа мөм ээжийнхаа бас нэг зүрх сэтгэлийн дүүргээд ингээд явуулаа. Яг баярлуулаасай л гэж би хүсэж байна. Туйлын хүснэл л энэ байдаг ш те. Тэргүй яг хоо тэр маань ч гэсэн хааны газар их орны өнцөг болон бүрт ижигийн мөм ижигээ бас сэтгэлдээ тэг мөм ижи минь хаанаа гол ижитэйг эсмийн дагаа дээр нь очиод уулзчихсан гэсэн хүсэл мөрөөдлийг болоос дотроо тэн яваа гэдэгт бол итгэлтэй байна. Жохон яаж хаана хандаж яаж болохоо тэд маань мэдэхгүй байгаа хол гэж миний хувьд бодож сууна. За баярлалаа. Тэгээд тавилан нэвтрүүлгийн баг хамтаалаа өнөөдрөөс эхлэн таны хүсэл мөрөөдөл, таны ижигийн хүсэл мөрөөдлийг биелүүлэхийн төлөө ажиллана гэдгийг бас дуулахад таатай байна. Тэгээд тавилан нэвтрүүлэгтээ хамтаагаа ирэх үзэж та бүхэндээ маш их баярлалаа. Тавилан нэвтрүүлэг та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Бидэнтэй цуг байгаарай ТV-нэ. Иргэд студид тавтаа морил үзэгчтэй нэвтрүүлгийн оролцогч Наран Туягч маань ээж оюун чимгэн инхний бяцхан үрсийн хүүхдэд одоо сүүний донор болж 1 тонн 600 литр суу Эрдэнэт хүний аймыг авраханд 46.2 литр цусыг бэлэглэж нийтдээ 680 хүнд бол амьдрал бэлгэж байсан юм а. Ингээд түүний хувьд 1963 онд төрсэн Аранга аймгийн Майдрын 3 ихэр 1966 онд төрсэн Хөвсгөл аймгийн Памагийн 3 ихэр 1969 онд төрсэн Увс аймгийн Самдангийн 3 ихэр 1973 онд төрсэн Зүүн хараагийн 6 дан 3 ихэд 3 нас хүртэл нь алтан шаргал уургааг хөвж амьдрал бэлгэлж байсан ийм буянтай бар байгаа юм. Ингээд түүний ярианд анхаарлаа хандуулъя. За миний нэр бол Балдангийн оюун чимэг гэдэг. Би энэ Сүхбаатар дүүрэгт ерөөсөө төрөөл одоо өдөө 78 жил болж байгаа юм байгаа юм. Ээж аав маань бол Хөвсгөлийн улсууд Аршаант цэцэрлэгийн улсууд байгаа юм. Тэгээ би өөрөө одоо яхан багш мэрэгжилтэй. Одоо ч одоо ингээ хөгшрөөд ирчлээ. Одоо энэ хэдий удах нэг энийг 12 хүүхэдтэйгээ нэг цөмтэй нэг уулзаад хөгжүүлсэн гэж би боддгийг. Тэгж чадахгүй юм да. Нэвтрүүлгийн ивент итгэгч Монсуу, Монголын сүү. Монсуугийн бүтээгдэхүүнийг ямар сүүгээр хийдэг вэ? Монгол өхрийн хамгийн сайн сүүгээр хийдэг. Өмбөө, наа чи шигштэй. Уучлаарай. Монсуу хүүхдийн сүүний үйлдвэр. За баярлалаа үзэгчдээ тавилан нэвтрүүлэг маань энэ удаагийн дугаарын зорилго бол нэвтрүүлгийн оролцогч оюун чимгэгчтэй эхийн цагаан сүүгээр холбогдсон 4 аймгийн 3 ихрүүдийг бол олж уулзуулах нь бол энэ дугаарын зорилго болж байгаамаа. Ингээд студидтэй хөдөлмөрийн гавьяаны Улаан түнгийн одонд Генсийн номонд нэрээ мөхөж чадсан алдарт их сүүн далаа ээж Монгол улсын хүндэт хошоо донор оюун чимгэгч болон түүний охин Наран Туян нарыгаа урьж байна. За сайн мэцхан уу? Сайн байна уу? Сайжруу. За ишээ та хэд маань.
За оюун чимэгч маань биеийн гайгүй сайн. Гайгүй. Одоо сайн болж байна. Таны охин Аран Твэгч бидэнд бол хамгийн анх хандаж загтал бол бичсэн байгаа. Тэгэхээр загталдаа бол ээжийн маань бол 16 хүүхэдтэй гэж үргэлж ярьдаг. Эхийн цагаан сонгоор холбогдсон 12 хүүхэдтэйгээ бүгднтэй нь уулзах хүсэл мөрөөдөлтэй гэдгийг бол бас бидэнд олгосон. Таны мөрөөдөл үү энэ? Тий, бол тэгээд гэж боддог байсан. Тэгээд би ч одоо тэгээд олж уулзах чадахгүй байгаад байсан л да. Тэгээд нөхөн манд одоо тэгээд яаж тэ. Та бүр хамгийн анх эхлээд 21 наснаас эхлээд сүүний донор, цусны донор болж исэн гэж сонссон энэ талаар. Тий, сүүнийх нь одоо жоохон сүлд нь болсон байна. Цусных нь бол 65 оноос эхлээд өгсөн дээ. Сүүгээ бодоод яг эхлээд өгсөн. Тэгтээ донор гэж болоогүй байсан. Өдөрт 10 литр сүү гардаг гэж хэлжсэн тий. Тэгэхээр бас энэ бол зарим хүмүүст бол чихэндээ ч итгэхгүй маш их тоо 10 литр гэдэг бол. Тэгэхээр энэ талаар ер нь таны удмынхын тийм сүү сайтай одоо тий их элбэг өгдөг гэсэн юм лөө яадаг гэсэн юм бол. Тий, ер нь манайханд бол бас ер нь удам дагдаг юм шиг байна лээ. Манай эмээ сүйтэй байсан, ээж сүйтэй байсан тэгээ манай ээж бол тэгжсэн. За бид нар бол их сүйтэй байсан. Тэгтээ чамайг арай гүцгүй чи бод арай дэндүү их сүйтэй байна гэж намайг тэгж хэлжсэн. Тэгээ одоо миний хүүхдүүд одоо наран туяа мөн л одоо 5 6 гарна. Одоо энүүний охин маань одоо зорж жаргал одоо эднэр бол бас сүйтэй. Тэгтээ хүүхдүүдийгээ ячаад жоохон илүү гаргаас ажил байдаг. Таны хувьд яг хамгийн анх эхлээд холбогдсон одоо та бол хамгийн эхлээд ихрүүд бол Арангаан 3 ихрийгтэй хамгийн анх. Тэгэхээр бас Арангаан 3 ихэртэй холбогдчихсан түүхээс хаалцаач. Тийм. Би ер нь яг бид нар бол ингээ сүүгээ одоо ер нь Арангаан хүүхдүүдийг ирэхэд бол би тэр яаслын хүүхдүүдийг хөхөлдөг байсан. Тэгээд энэ яасалд явдаг тэгээд эднээс ихэд. Тэгээд тэр өдөр болоод Арангаан 3 ихэр хүүхэд ирээд хариугүй ер нь тижээлийн дороотолтой байсан юм яасан ер нь хариугүй хүлээлцэхтэй хүртлээд одоо ер нь амт томдоо гэж хүлээлцдэг байсан хүүхдүүд. Тэгээ байжсэн те нэг өдөр хүүхдүүд 30 хүүхдээс 17 хүүхэд ирсэн. Тэгээ 17 хүүхдээ хөөхүүлчээ цаана 2 литр гарсан сүү илүү гарахгүй юу. Тэгтэр зэрэг тэрийг нэг карант руу асгаж байсан чинь манай ээж тэнд тоогоо чийдэг байсан тэр яаслал. Тэгээ карант руу асгаж байсан чинь нөгөө эмчин орж ирээд найдгаа та юу асгаж байгаа юм гээ манай ээж цэрнэд мэдгэдэг. Тэгсэн чинь гээ энүүний сүү гэж ихтэйхэн гээд ингэсэн чинь нөгөө эмч маань ээжийг загинж байгаа юм л да. Та энд хүн өөх гэж яхад та сүү асгаж яадаг гэдэг. Тэгээ би одоо хэрэгтэй тийм сайн болоод би одоо яайлда хүүхдэд одоо тухайн үед бол одоо тэр сүү нь одоо тийм хэрэгтэй гэж бас ухаараагүй л байсан байгаа юм. Тэгээ байсан. Тэгсэн чинь тэгээ би тэгвэл жоохон ч болсон саялдаа гэсэн. Тэгээд 400 г барины шил ацарж өгсөн. Нөгөөтгөр нэгээс арай 400 хөрсөнгөө 300 г гарсан. Тэгээд тэр сүүгээ хүүхдүүд өгөөд одоо тусал сүү бити асгаарай гэж хэлээд нөгөө эмч маань тэгж хэлээд яасан. Тэгээд нөгөө хүүхдүүдэд өгөөд орой хүүхдээ авах гэ тэр хүүхдүүд бол ерөөсө уйлж гин гэж байгаа ам нь ангалзаж гин уйлж гин л гэдэг байсан. Тэгсэн чинь орой ирсэн чинь нөгөө хүүхд чинь уйлж гин часгийсэн дуутаа уйлж гин. Нэг өдөр хүлж явсан. Тийм. Ер нь хүүхдтэй болоод тэр одоо чандман эрдэнэ юм байна лээ дээ. Яг ихийн сүү болоод. Өглөө орой болгон хүүхдүүдийн хандлага хүүхдүүд минь их орныхоо өнцөг болон бүрт сайн яваах, эсэм минь яваах гэж цай цууныхаа дээжээс өрөдөг гэж сонссон. Ээж маань ер нь бол миний ухаан орох цагаас л ер нь энэ хүслийг л ярьдаг байсан л та. Одоо энэ 16 энэ олон энэ ихэр хүүхдүүдтэйгээ би нэг уулзчих юмсан л гэж ярьдаг байсан. Тэгэл би чинь бас өөрөө л ингээл бас залуу байж тэгэл хүүхдүүдийн наанцсан гэж бол одоо л ер нь ээжийнхаа энэ хүслийг би нэлээд биелүүлэх юмсан гэж ингээд тэгэхээр бас арга чарга хайгаал тэгж явбал харин энэ тавилан нэвтрүүлгийг их олон хүнд хүрдэг юм байна. Ер нь энд ингээд хүмүүсийн чинь бас уулзуулаад байдаг юм байна да гэж бодоод тэгээ загтал бичсэн маань юм л те. Энэ ч үгүй тавилан нэвтрүүлгийн баг хамтлагын бид таны охины загтлыг хүлээж аваад бас таны энэ олон жилийн хүсэл мөрөөдлийг биелүүлэхийн төлөө бас баггүй эрэлт гарсан. За тэгээд эрлийн үр дүнд бас Арангаан 3 ихэр буюу майдрын 3 ихийн талаарх мэдээллүүдийг бол бас олж авч Арангаан аймгийн төв болон хашаад суманд одоо гэр гэрт нь очиж уулзаж бид нараа сурвалжлага хийсэн байгаа. Тэгээд тэр сурвалжлаганд дэлгэцэнд анхаалаа хандуулъя.
Талны нэвтрүүлэгтэй хамтдаа ирэх үзэгч та бүхэндээ маш их баярлалаа. Өнөөдөр бол 10 дугаар сарын 25-ны намрын сүүл сарын шөнийн 9-ний өдөр. Энэ өдөр талны нэвтрүүлгийн баг хамт олон Арангаа аймагт бол ирээд байгаамаа. За бидний энэ удаагийн дугаарын маань зорилго бол Улаанбаатар хотын иргэн наран туяагийн загтал дээр үндэслэгдэн хийгдэж байгаа. Наран туяа нь бол одоо өөрийн ээж оюун чимэгдээ бол одоо Дөрвөн аймгийн 3 их хүүхдүүдийн бол одоо уулзалах чин хүсэлтэд бидэн цагтлаар илэрхийлсэ. Тэгээд үнэ даваа бид Арангаа аймгийнхаа 3 ихрийн нэг болох болгын ихчтэйгээ үзэж та бүхнийг яг одоо уулзалах гэж байна. За болгын ихч сайхан намарч чинь үү? Сайхан намарч чинь үү? За 3 ихрийн маань нэр бол Тамир, Болгон, Эвдэр 3 тий. За та 3-ын маань хувьд ижийн аваасаа хэдүүлээ юм бэ? Хайлын хиддэх хүүхдүүдэд нь болж мэдлсэн бэ? За бид нар ихээсээ эсүүлээ. Одоо бит 3 одоо хамгийн бага нь олж ирсэн да. Одоо 7 8 9 дэх хүүхдүүд байсан уу? Тий. Бид нар дороо нэг дүүтэй байсан. Тэр болохоор биднээс бас нэг насны л зөрөөтэй. Тэгээд тэр дүү маж одоо өд болцсон. Тэгэл одоо хамгийн бага нь бит 3 гэж авна да. Нөгөө хоёр ихэр маань хаана амьдарч чинь те нөгөө хоёр ихрийнхаа тухайд бас үзэгчтэй мэдээлэл өгөх боломж байна. Бага. Манай хоёр би болохоор хоёр эрэгтэй байхгүй манай хоёр ихэр. Тэгээд нэг нь болохоор Эрдэнэ мандалд амьдардаг, нэг нь Арангаа аймгийнхан Гашаа суманд байдаг. Цагаад гэдэг баригадад малчин байдгийн. Тий, Гашаа сумын. Тэгээд одоогор бол цөмөрөө тэгэл яг суурсан газараа л тэгэл амьдрал сууж байгаа даа. Танад ихрийн удам байна уу? Одоо та гураас ихэр хүүхдүүд гарсан уу? Гараагүй. Манайханд одоо бол ерөөсөө ихрийн удам байхгүй л байгаа юм. Та гураар л. Тий, та бит 3-аар л байгаад байгаа. Та гурын одоо хин ах ихч дүүн гэж явж байна. За уг нь бол хамгийн бага нь л гэх юм байлаа. Хамгийн багаар бол одоо энэ тэр хашаадтайгаа Тамирл юм гэж ярьдаг юм билээ. Тийм. Тэгээд би л их чинь гэж явдаг юм да. Одоо ер нь хамгийн том нь гэл тэгэл тийм ээ. Хоёр эрэгтэйтэйгээ холбогдож чадсан уу? Ер нь бидний талаар хэлж дуулах чадсан уу тий? Холбогдсон. Тэгээд яг нэг нь болохоор жоохон бас өвчний улмаас асуудалтай. Тийм болохоор тэрэндээ яг тэр хүүхдүүдэд нар гэрт нь л хил өргөцсөн байгаа. Хойд тэр мандлынх болохоор бол хил өгцөн байгаа. Тэгэл хот руу очиж л цөмөр уулзыг л тийм л юм ярьцал байгаа. Хүний ангир уургийг өгчлээсэн чинь уулзчихсан гэж боддог л доо. Манай хоёр ихэр болохоор эдэр нь 4 хүүхэдтэй. Хин урдлын тэр Гашаадад байдаг маань 2 охин нэг бандтай. Тэгээ би өөрөө яг үндсэнгээр бол ганц нэг л охинтой л доо. Хаяа хүүхдээ шуухтууд аахгүй ингээл ганцаараа сууж явахтал айгүй хэн боддог л доо. Сэтгэлийнхээ хөрлөгийг нөгөө тайлж чадахгүй хчэрлээд юм шиг байна л да. Цагаан уурга ангираа өгөж гөхүүлжсэн ээжтэй баярлалаа. Тэгээд гомдож өдөө болтлоо уулзаж очирч чадаагүй бидний нууцлаарай. Тэ удахгүй очиж уулзнаа. Өстө хүлтэн байна. Нэвтрүүлэгтэй хамтгаа эрхэм үзэж та бүхэндээ маш их баярлалаа. Нэвтрүүлгийн багийн хамт олон бид Арангаа аймгийн Гашаад сумын Цагаад гэдэг багийн иргэн Тамирхын гадаа бол ирээд байна. Тамирхын маань хувьд л 3 ихрийн маань хамгийн том нь тэгээд удахгүй үзэж та бүхнийг Арангаа 3 ихрийнхаа нэг буюу Тамирхтай уулзах болно. За сайн байна уу та? Сайхан намарч чинь үү? За ороод ярилцъя те. Тамирхын би энэ гайгүй юу? Момэж буюу оюун чимэг одоо таны мэдгүй. За өмнө уулзчихсан уу энэ? Уулзчихсан. Нэг удаа тантай харин нэг танаад нэг иржсэн гэсэн тий. Тий. Ер нь ямар хөө дөрөвтэй хүн байгаа л санаж байгаа юм байна уу? Энэ том. Энд дээрээ том юм тий. Хэдэн удаа уулзчихсан та? Тий. 3 удаа. 3 удаа уулзсан юм уу? Танаа нөгөө хоёр бол огт уулзж байгаагүй гэсэн тий? Тийм. Танаас тэгэхээр 3 удаа ирсэн гэсэн үг үү? Манай тийш. Тэгээ Тамирхтай гэр бүл болоод хэдэн жил болж байна. Гэр бүлээс үзэгч хүмүүтэйгээ танилцуулахгүй юу? Тамирхын маань хувьд хэдэн жилийн өмнө харуулт өгсөн. Тэгээ ярихтаа бас үг хэл яриа нь ойлгохтой жаахан тиймэрхүү байх шиг байна тий. Бид ч одоо амьдраад одоо 20 жил болчихлоо. 3 хүүхэдтэй тэгээд энэ хараад одоо 10 жил болчихж шээ. 10 жил. Тиймээс удаж байна тий.
Тэгээд харуулт өгөөд ерөнхийдөө жаахан яриа. Ярин мод зарим нь ярин бол зүгээр. Зарим нь бол өөрөө хэлж чадахгүй хий твдээд бэлэмсгэл. Хүүхдүүд нь бүгдөө Улаанбаатар хотод хаана байдаг вэ? Хоёр нь Улаанбаатар хотод аюутан. Нэг нь төвд сургууль. 10 жилийн сурагч. Оюун чимэгчтэй та бүхэн маань ер нь уулзчихъя гэж боддог байсан. Өмнө бас хайж сурж ирсэн шүү дээ. Нэгнээс хойш эд дээр нэг учраас одоо ийм болцсон болохоор чадахгүй. Нэг зургатаар гарсан шүү дээ. Эзэн тэгсэн өөрөө ээж гарч ийн гэд заахад шүү дээ. Зургатаа нэг гарч. Гадаагаар би гарч байгаас тэгсэн. Ээж нь хэлэхдээ байсан. Баярлалаа үзэгчдээ студид иргэн тавтаа морил тахилын нэвтрүүлэг үзэж та бүхэндээ үргэлжлэн хүрч байна. Нэвтрүүлгийн ивент хэсэгчээр Монголын Монсо компани хамтран ажиллаж байна. Ингээд студидтэй Арангаа аймгийн Майдрын 3 эхрийгээ бол урьж байна. Ингээ Майдрын 3 эхэр маань 50 гаруй жилийн дараа эхийн цагаан сүгээр холбогдсон ижитэйгээ бас уулзахаар студид маань хүрэлцэн ирээд байна. Ингээд Арангаа Майдрын 3 эхэр болох эдэр Булган Тамир нарыгаа студидтэй урьж байна. За ингээд Тамир ахын маань хувьд бол даралт харваад бие лагшин тааруу байсан ч гэсэн 50 гаруй жилийн дараа эхийн цагаан сүгээр холбогдсон ижидээ би очлгүй яах вэ хэмээн бас зорин ирж байгаа шүү үзэгчтэй. Тэгэхээр ингээд бас ижидэгээ уулзахаар хоёр хүү нэг охинонд Арангаа аймгаас өнөөдөр ингээд зарж ирж байна. Ижийн энд сууж байна. За ингээд сүгээрээ холбогдсон Харангаа аймгийн 3 ихэр хүүхэдтэйгээ оюун чимэгч маань 50 гаруй жилийн дараа уулзж байна. Сэтгэл нас Анихоо би энэ гайгүй юу? Гайгүй. За яа чигтэй. Би өнтлөөс нь тийш. Яа тэрхэн хатас харин. Таны висаа нь Гайгүй байна. Таны чинь идрээ манаас жоохон ядруу байх шүү дээ. тийм. Чаасаа. Миний хөө би хасаана. За, ажиллаа хийгээл. За. Их одоо сайхан залуучууд байна уу? Яг одоо та нартай уулзах гэж бас ээж нь их л хүлээж байлаа. За энэ хүмүүс маань ингээд том хүү үлээ хэд тхүү нь олж таарах ба одоо өөрх нь хотод. За. Ажил төрөлд нь сайн. За. За. Болгон маань энэ тэ намар энэ. Ууца. За. За тэгээд ихрүүдийг хүндэтгэлийн содолд соохыг урьж байна. 50 гаруй жилийн дараа Арангаа аймгийн маань Майдрын 3 ихэр эхийн цагаан сүгээр холбогдсон ижитэйгээ бас уулзлаа. Тэгээд бас 3 ихрийн сэтгэлийг сонсъё гэж бодож байна. Эхийн сүгээ гөхөж өсгүүлсэн танд баярлалаа. Одоо тэгээд энэ уулзанд танд сайн сайхан эрүүл их бүхэндээ өсөө өрөөдөө. Та бүхэндээ баярлалаа. За Арангаа аймгийн 3 ихэр хувьд 1963 онд төрсэн. Анх эхлээд ирэхдээ бол маш танамтай дуун гарахгүй тийм хүүхдүүд ирж исэн гэсэн тий. Тэгээ эхний өдрөөс өгөө гөхөлээд ирэхэд оройн бол зүгээр янзын сайхан одоо чанга уйлдаг болчихсон. За удахгүй бүр үр дээр нь багтгаан байтлаа том болоод бандаагаад тэгээд 3 нас хүрээд төрсөн нутаг руугаа алцгаасан гэсэн. Тэгэхээр бас энэ олон жилийн дараа хүүхдүүдтэйгээ уулзлаа. 3 сайхан хүү 2 охин хүүтэйгээ уулзлаа. Тэгэхээр сэтгэлээс бас уулзсан. Тэгээ одоо эднэр бол одоо ийм сайхан одоо ингээд залуучууд болчихсон. Бид нар яг би эднээсээ ер нь бол бид одоо ингээд энэ олон хүүхдүүдэд сүү хүүхдээ бол явж очиад ингээд хөхүүлээд байдаггүй. Тэгээ мэдхгүй одоо ямар ч хүүхд байдаг байсан мэдхгүй. Тэгтэл нэг
1900 онд энэ үдсэлэн чимэг л одоо Вестафка гэдэг нэг анх нээгдээд тэн дээр би энэ 3 хүүтэйгээ энэ 3 метр 50 хэмжээтэй зураг бар зураг зурж тэр үдсгэлэн тавьсан. Тий. Тэгээд энэ 3-таа тэгж авахулсан тэр зураг маань бол бидний одоо анхны уулзалт болох гэж байгаа юм л да. За өөр ямар хэрүүд байгаа лээ? Өөр таны одоо ямар хэрүүд байгаа лээ? Хүүхдүүд үү? Тий, хэрэг хүүхд. Одоо тэгээд байгаа лээ энэ. Тий. Одоо хөвсгөлийнх байж байгаа. Тэгээд увсынх байж байгаа. Зүүн хараагийнх байгаа. Хөвсгөлийн 3 ихэртэйгээ уулзчихсан уу ер нь? Хөвсгөлийн 3 ихэртэй ерөөс уулзаагүй. Хөвсгөлийн 3 ихэр маань хэдэн он хилээ? 65 онд л байх хэвээр. Хөвсгөлийн 3 ихрийг бол талаараа бол бас мэдээлэл хэлэхэд тэр 3-ын хувьд бол олдоход хамгийн хэцүү хүмүүс эрэл маань бас мухардаж шантарсан. За. Тий, шантарсан. Тэгээд үзэж та бүхнийгээ болон таныг бас дэлгэцэндээ түр анхаарлаа андуурлахыг урьж байна. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монсуу, Монголын сүү. Монсуугийн бүтээгдэхүүн үнэхээр амттай шүү. Гэт чиний сүг хэрэгсэн ахна чи үнэхээр сайн ажиллажээ. Монсуугийн бүтээгдэхүүнүүд 100% цэвэр сүү байдаг. Монсуу хүүхдийн сүүний үйлдвэр. Хамгийн удаан хайсан Хөвсгөл аймгийнхан 3 ихч дүү нартай бол уулзуулаад байна. Тэгээд та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарчцгааж байна уу? Сайхан амарч байна. Та 3-ыг хайх хэвээр хэн нэг юм бий юу? Төрөөл өрдөө ээжтэйгээ цугийн хотод ирсэн. Тэгээд одоо ээж төрөөл ирээд өрдөө байж байгаа. Тэгэл ээжгээ аваад ээж маань 98 онд бурхан болоо. Тэгэл бид нэр амьдралаа хөгөөд тустай гарсан. 98 он хэр чин та 3-ыг маань хэдтэй хат гэсэн үг лээ? За одоо 98 онд төчнө. Тий 30 төгчөөс. Тэгэл ээж маань бурхан болоо бидэд одоо өөртөө удаа би юугаа амьдралаа хөгөөд тэгэл гараад явсан. Тэгээ ээж бэгөөстэй сайн мэдэхгүй. Ээжгээд бит гурвал ээж маань тэгэл бит гурван болгож өдөөргөл тэгэл зайлуу бурхан болсон. Ах トゥ нь мөн бол өстөндөө мэд. За та 3-ын маань хин хамгийн томогч нь хин дүү нэлээ би одоо ялгаддаг. Одоо хамгийн томогч нь энэ сууж байна. 4 хүүхэдтэй. А би дундхан ганц охиндоо энэ маань 2 хүүхэдтэй. Бана баг. Та 3 маань бас 2 хэрдүүтэй байсан гэсэн тийм. 2 хэрдүүтэй байсан. Тэр нь 76 онд л өнгөрсөн гэдэг. Бол манай ээжээс 2 төрөл 5 охин гарсан. Та нарыг яг хэн хайсан бол гэдэг тал дээр та нар ямар ч таамаг алах уу? Багаас нааш хатад орж ирсэн ах トゥ ээжгээд өгдөг. Тэгэхээр оюун чимэг гэдэг та хэдийн маань одоо мөөм ээж хайдыг хайсан байх нэ тий. Өөрийнх нь хувьд 4 хүүхэд төрүүлсэн. Хэдийгээр нэг нь эдсэн ч гэсэн 3 хүүхэд нагаа. Тэгээд мөнхөд би 8 хүү 8 охинтой гэж өглөө бүр сүүгөө өргөдөг. Тийм буянтаа буурлаагаа. Тэгээд ээжийнхэн энэ насны сүүлчийн хүсэл мөрөөдлийг биелүүлэхийн тулд түүний ганц охин нь бидэнд цагтл илгээсэн байгаа. Ингээд ээжийнхэн их хэрэг хүүхдүүдийг олж уулзах хүсэлтэй байна гэд. За баярлалаа. Тэр хүнийг уулзч харъя. Ста баярлалаа. Өдөө хүртэл бидний хайж гасанд баярлалаа. Удаанаас маслаараа л ажиллана. Телевиз сонинд хид удаа хандчихсан гэсэн. Монголын үндэсний Арадо телевиз, радио, бас сонинд сайтуудад тайдаг хайж. Таад ямар ч нэг мэдээлэл нь бол ерөөсөө олж уншиж чадаагүй юм. Ямар сэнтэй ээжл би ингээ бурхнуусан тийм өгшөө наан зан ах トゥ мөнөр байдгүйд мэдэхгүйсэн. Тэр ээжигээ хараад уулзъя. Тэр ээж хөхөөс ээжигээ татархал юу ээж нөө баярлж. Төрсөн ээжийн тэнгэр тайлсан ч гэсэн та 3 маань өдийн насан дээр бас сүү ээжтэйгээ уулзах хувьтай байжээ. Тий хувьтай ээж оронд ээж 3 юм хүүхдийг хөхөл мэдсэн. Тэр арга юм хэцүү шүү дээ. Тэр ээжигээ харж баярлж нэрээ тэр ээжтэйгээ уулзна. Ямарс уулзч холбоотой байж яа л гэж хэлээ. Нэвтрүүлэг та бүхэнд өргөжлөн хүрч байна. Тал нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Монголын Монсуу компани хамтран ажиллаж байгааг дуулгахад таатай байна. За ингээд студидтэй дараагийн зочтой оръё. За ямар зочид байгаа бол гэж та бодож байна? Одоо хөвсгөлийн 3 л ирэх болоо да. Хөвсгөлийн 3 одоо тавилан нэвтрүүлэгч одоо ерөөсөө тэгэл
хоол байгаа хүнийг учруулад уулзуулаад идэм бэ. Олоод өгсөн байх байлгүй дээ л гэж бодож байгаа да. Тий, би дөнгөж сая танд шантарсан гэсэн тий. За тэгэлгүй яг уу студид маань одоо Хүсгэл аймгийн 3 ихэр буюу Памагийн оюун дэлгүүр оюун цэцэг оюун билэгч нарыг аваад урьж байна. Оюун чимэг. За ингээд 3 гिचигээ бас студидтэй урьж байна. Ирлийн явцад бол хамгийн хайж олоход хэцүү байсан. Нэвтрүүлгийн баг хамтлагийн мэдээлэл бас бараг шантрахын даваан дээр Хүсгэл аймгийнхаа 3 ихч бүсгийг бол олж уулзсан байгаамаа. Тэгээд олон жилийн дараа анх удаа ижитийг аваад харж байна. Сайн байна уу? За оюун дэлгүүрч маань хөгцөөдөө бас баярын нөлөөтэйгээр бас ижитийг аваадж байна. Оюун дэлгүүрч маань бол 3 ихнийхээ хамгийн том нь агаа. За дараагийнх нь бол оюун билэг ихч маань тий. Ямар гоё. За. Анхудаа оролцож байгаа шүү дээ. Чимэрийн маань хувьд бол анхудаа эднтэйгээ уулзаж байна. Танасыг атаас би ээж нь их хүлээж байсан юм. Ийм сайхан улсад болцсон одоо ингээд. Ирүүлээд жаргал төсөө баярлаа. Жигтод нэг хэрэг нэ. Сайхан улсад болцсон байна. Тэгэхээр Хүсгэл аймгийн маань анхны ихрүүд буюу Памагийн 3 гихэр маань эхийн цагаан сүгээр холбогдсон ижитэйгээ уулзлаа. Тэгээд 3 гихэртэй студид маань хүрэлцээрсэн та гуравтаа маш их баярлалаа. За баярлалаа. Ийм сайхан уулзлаа. Тэв нэмдэ баярлалаа. Бид нарыг хөхөөс ээжтэй уулзуулсад маш их баярлалаа. Удаа насалж эрүүл аж аргалыг хүсье да. За баярлалаа. Энэ ээжийн оронд ээж 3 хөхөл нэгт чинь өстой маш их сайхан хөхийн сүү хөлж өгсөн ээжтэй өстой баярлалаа. Хэлж байгаа болтгоо нэ. Төсөн ээжсээ илүү юм хоёрдугаар ээжтэй болно гэж таан зөвгөл сонсонгүй хэлж байгаа. Өнөөдөр ээж сайхан удаан болж эрүүл хэглэх хүсье. Өстой баярлалаа гэж хэлмээ. За ингээд бас Хүсгэл аймгийн маань 3 их хэрэгчийн маань өнөөдөр ижитэйгээ бас баярын нулимстайгаар уулзлаа. Тэгээд нэмэлт мэдээлэл болгоод хэлэх үүднээс Хүсгэл аймгийн маань 3 ихийн ээж Пама нь бол айлын том охин байсан. Тэгээд тухайн үедээ нутгийнхаа хас гэдэг айлдал өрчлөгдөжсэн юм байлээ. Тэгээд бас Хүсгэл аймгийн маань 3 ихрийг ээжийнх нь төрсөн дүүнер буюу одоо Пама хчи маань одоо талигач Памагийн маань төрсөн гэр бүл бол хандаж хайж бас бидэнд бол хандсан байгаамаа. Тэгээд нэвтрүүлгийн дараа бас та бүхэндээ төрсөн ээжийн тань төрсөн гэр бүлийнхний талаарх мэдээлэл бол өгөн таад манаас энэ олон жилийн дараа эхийн цагаан сүгээр холбогдсон ижитэйгээ уулзлаа. Ээжийнхаа төрсөн ах дүү нартаагаас уулзах боломж та бүхэнд маань байгаа шүү. Эхлээд нөгөө би танд эрэлтээ бид нар шантарсан гэж хэлэхээр жаахан гайх уу? Гайх уу? Тэг. Ерөнхийдөө би жоохон бас яасаа олж байгаа гэсэн шүү л гэж л яриад байгаа байхгүй юу? Тэгээ ер нь олцсон байхаа л гэж л. Студидээ дараагийн зочтой бол урих цаг болсон байна. Тэгээд дараагийн зочтой урихаас өмнө дэлгэцэнд үзэж та бүхэн болон нэвтрүүлгийн оролцогчд маань анхаарлаа хандуулна. Усны туслыг адилгч дэлгэвэ. Өөрсдийн адилыг гуруула мэднэ. Өсхийн цагта өдлөх насанда өндрийн заяад гуруулан байна. Иннэгтээ уйлахта гуруула. Баярлахта гомдохта гуруула. Ижээлхэн гэхээ дэндүү ижлэхээ
Ихрийн жаргалыг дуулж явна. Оо ямар гоё дуулт юм бэ та орчим. Олон жилийн дуугаад болж гинэ үү те? Ер нь ихрүүдийн баярт орсноос шинэ дуугаад бол. Баяр алхан дээрээ дуулна. Тэгээ нэг улсад чинь янз бүрийн арга хэмжээнд болохоор та гурав нэг ихрийнхэн дуг дуулаад үзүүлэх гэх юм. Тэгэхээр гурвал энийгээ дуулна, ээстэн зориул ээжийнхэн дуг дуулна. Бид гурав болохоор Увс аймгийн баруун дуранд 1969 он төрсөн. Тэгээд ерөөсө төрөнгүүт ерөөсө улсаас бид нэр хотод Улаанбаатарт байцсан байхгүй. Тэгээ Улаанбаатарт ирээд нөгөө яашил байж авах хугацаанд өрлөг ээж таарсан юм билээ. Тэгээд бид нэр өрлөг ээж нөгөө охин нь төрж яхад бид гурыг Нарамчаантай цэцүү байхгүй. Нарамчаанг нь гарч яхад бид гурав бас цуг гарцсан. Тэгэл нөгөө яашил байж яхад бид гурыг хөхүүлж ирсэн юм билээ. Тэгээ би анх 89 онд анхныхаа хүүхдийг гаргачаад нөгөө тэр үед радиогоор нөгөө бөө нэвтрүүлэг гарч ирсэн байхгүй. Тэгээд би сонсоол нөгөө өөрөө анх төрсэн нөгөө анхны ээж болохоор нөгөө бөө нэвтрүүлгийн нөгөө хүүхдээ ээж хүүгийн нөгөө асаргааны янз янз юм ярьдаг шээ. Тэрийг сонирхоод зогссон чинь оюун чимэг гэдэг хүн яриад эхэлж байна. Тэгсэн чинь бид гурав ингээд би ингээд 4 удаа төрөхөд ихрэг хүүхдүүдэд хөглж ирсэн ингээл тэгээд нөгөө сурвалжлагч нь асууж ирсэн нөгөө манай нөгөө өрлөг гэж байгаа байхгүй. За та тэгээ ихрэг хүүхдүүдээ бүгдийг мэдхүү гэсэн чинь мэднэ гэж байна. Тэгсэн чинь Арангаан 3 хэрэг, Хөвсгөлийн 3 хэрэг, Увсын 3 хэрэг, Зүүн харагийн 3 хэрэг гэж ярьж байгаа нь би ингээд чигтээ сонссон чинь Увсын 3 хэрэг нь би айгүй бүр ингээд сонирхоод сонсч байсан байхгүй. Тэгсэн чинь хин гэдгийг тань гэж бүх ихрүүдийнхээ нэрийг хэлж байгаа байхгүй. Тэгсэн чинь Нарангил, Сарангил, Одгил гэж 3 байгаа. Тэгээд би ерөөсө сонсоод манай хадам ах чинь нөгөө түргэнд дэждэг гэсэн байхгүй. Тэгээ хадам ах Улсын түргэнд гэсэн үг тий. Улсад энэ түргэний жил шийдэг гэсэн. Тэгсэн чинь энэ хүнийг би таньнаа гэж байгаа байхгүй. Тэгээ бид бүр зорж очиод 20 жилийн дараа өрлөг ээждэг анх уулзаад тэгээ бид гурав нэг Увсын 3 хэрэг чинь бид гурав байна гэж. Тэгээ анх тэгээ тэрнээс хойш ер нь бол байнга холбоотой болсон. Та гурав маань аав ээжээс яг хэдүүлээ юм бэ? Алийг хийдэг долуулаа. За та гурвын хувьд яг хэддэх нь бол дундх нь нэг эгч, нэг ахтай, доороо 2 дүүтэй. Тэгэхээр яг 3, 4, 5 дахь хүүхдүүд нэг гэсэн үг тий. Та гурвын маань одоо аль нь хамгийн төрүүлж гарсан юм бэ? Одоо нөгөө ихрүүд чинь эгч дүү гэж хоорондоо явдаг. Тэгэхээр та одоо яг ингээд дистралаараа суудсан байна л да. Хамгийн түрүү нараа гараад тэгээд одгил гараад хамгийн сүүлд би тэгээ хамгийн сүүлд гарсан эгчнэ гэж явдаг юм бэл. Энэ хоёр чинь нөгөө 2 хил 800 2 хил 900 би болохоор хил 800 орсон байна. Та их баг гарсан юм байна тий. Тэгээ нөгөө манай ах トゥ нар чинь гэдэг байхгүй. Чи яагаад ийм жоохон болцсон гэдэг байхгүй. Тэгэхээр энэ хоёрын дундууд хавчигдаа гарахт ийм жижигхэн болцсон гээл тэгэл манай дахин намайг яриулаа шаалал гэдэг гэж. Та гурваас маань одоо ихэр хүүхдүүд минь байсан уу? Одоо цэнэр гарах болов гэж их л мөрөдхийн тэгээд та хэдэн хүүхдтэй? Би одоо 2 хүүхдтэй. Манай баг нь одоо 2 ач 2 зээтэй. Саяны энэ манай том ач байхгүй. Эмээгийн хүүхдээ, ингэрийн хүүхдээ ахна. Эмээгийн хүүхдээ салахгүй. Одгирлэгчээ манай хэдэн хүүхдтэй? Би бас 2 хүүхдтэй, ганц зайтэй л. Би 3 хүүхдтэй, 2 зээ, 2 охинтой. За бид гур бол анх нөгөө өрлөг ээжтэйг болцоход яг нөгөө сараа бид гурыг нөгөө бид хоёрыг дагуулад өрлөг ээжийн гэртэн ороод бид тэд уулзахад энэ ингээд зурган дээр бид гур хамгийн анх ээжтэйг уулзж ирсэн. Энэ одоо хэдэн он вэ? Энэ одоо хэдэн онд гэсэн сараа 90 онд нь. Тэгээд бид нэр хамгийн анх тэгээд нөгөө хоёр ээжигээ уулзуулаад өөрийнхөө ээж өрлөг ээжтэйг уулзуулахад бид гур бас ингээ ихрүүдийнхээ баяраар ингээд ээжтэйгээ уулзаад өрлөг ээж та гурвын ээжийн маань хувьд насны зөрүү хэр байсан? Гайгүй байсан. Ойролцоо насны хүмүүс байсан. Нас ер нь ойролцоо. Бид ингээд анх ингээд бас ингээд ихрүүдийнхээ баяраар ингээд бас нөгөө өөрийнхөө ээжийг өрлөг ээжигээ ингээд ураад бид гур ингээд агиух ингээд уулзж исэн зураг байна бидэд. Тэгээд энэ болохоор бас нэг хөлөө олт дээр өрлөг ээж нь одоо тэр нөгөө охин нь манай ээж ах том ахтаа ингээд бас ингээд агиугаа ингээд өөнөр ингээд уулзалтж исэн энэ хөлөө олт молтон дээр бидэд ингээд цуг ингээд уулзалтж исэн. Энэ танаа том ах байхгүй юу? Төрсөн том ах уу? Тий. Ээжтэйгээ бидэд. Энэ одоо бид гурав жил болгон цагаан сараар ээжтэйгээ ингээд золгодгийг. Тэгээд энэ зурган дээрээ бид 3 4 жилийн өмнө авахсан зураг жил болгон ингэж уулздаг байхгүй. Тэгээ хэдүүлээ нэг уулзалцсан яа гэгээд зураг хэдүүлээ авахулаа гэгээд ерөөсөө санаанд ордгууд тэгэл уулзсан золгочоод гараа авчдаг. Тэгээд нөгөө зураг гүйл хүүе хэдүүлээ нэг зургаад аруулаа гоё дурсгалтай ш тэгээд одоо энэ 3 4 жилийн өмнө зураг ингээд авахулж ирсэн мэтэд. Амар дурсгалтай тэгээд зураг хараад манай ээж төртөөдөг олгуудын зургууд нь. Ер нь тэгээд хүнд нөгөө зураг түүх үгүй яг шүү дээ тий. Тэгэхээр зураг ингээд дугаалгаад аваад одоо ингээд зурган дээр тэгэл яг ингээд дурсаас сууж хаад сайхан шүү дээ тий. Энэ цаг зурган дээр одоо ингээд лөнгөн юу наснасаа гэр арай л өөр болоод яваад байгаа. Харин тийм байна. За энэ арай анхны уулзчихсан. Энэ болохоор хоёр дахь нь олж таараад байгаа тий. Энэ ингээ 3 дахь уулз. Энэ одоо хамгийн сүүлийн зураг нь олж таарчин тий.
За баярлалаа. Тэгээд та нартай азж байгаа л гэсэн тун удахгүй бас гэгээ сайхан уулзалтаар бөөнөрөө эргээд уулзцгаая. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивент итгэгч Монсуу, Монголын сүү. Монсуугийн бүтээгдэхүүнийг ямар сүүгээр хийдэг вэ? Монгол өхрийн хамгийн сайн сүүгээр хийдэг. Өмбөө. Наа чи шигштэй. Уучлаарай. Монсуу хүүхдийн сүүний үйлдвэр. За дээрхүү бичлэгээс үзэж та бүхэн манай студид ямар бүсгүйчүүд хаанхын ихрүүд орж ирж байгааг бол анзаарсан баха. Тэгээд яг одоо студидтэй Увс аймгийнхаа 3 ихэр бүсгүйчүүдийг урьж байна. За Увс аймгийн маань 3 ихэр бүсгүйчүүдийн маань хувьд л бас ижигээ бол өмнө биднээс Талин нэвтрүүлгийн баг хамт олон биднээс өмнө бол олоод уулзчихсан бас холбоотой байдаг байгаа. Тэгээд Увс аймгийнхаа үзэсгэлэнтэй бүсгүйчүүдийг студид урьж байна. За ялахын аргагүй бүсгүйчүүд байгаа юм да. Тэд бид ингэ сайн. Сайн уу? Сайн. За тэгээ та хоёрыг судалдаа соохыг урьж байна. За Увсынхаа 3 ихтэй бол таны хувьд байнга холбоотой байсан тий. Ерөнхийдөө нөгөө 4 аймгийн 3 ихрүүд буюу 12 хүүхдүүдээс 9-өө нэг холбоо сургууль тасарсан байгаад 3-таа нь бол энэ 3 бүсгүйтэйг бол байнга холбоотой гараг өдөр бол уулздаг байсан. Гэхдээ таны хүсэл мөрөөдлөлийг 12 хүүхдтэйг хамтдаа нуулзахыг хүсдэг гэдэг учраас бид нар Увс аймгийнхаа ихрүүдийг бас энэ студид бол дахин урьсан байгаамаа. Сайхан байна шүү дээ. За одоо яг энэ дээрээс ингээд та харахад яг энэ шиг харахад ингээд таны 7 охин 2 хүү сууж байна. За таны хажууд 1 охин чинь ингээд 8 охин маань сууж байна тий. Энэ олон хүүхдүүдэд амьдрал бэлгэсэн эхийн цагаан сүгээр холбогдсон энэ хэд маань хэдийгээр эцэг их өөр хүмүүс ч гэсэн нэг эхийн сүгээр холбогдсон бас ах ихч дүүнэр олж таарж байгаа шүү дээ тий. Тийм тийм. Нэрийг сайхан байна өстой. Манай энэ урав бол ерөөсөө дээжтэйгээ бол байнга холбоотой өөртөө ээжигээ ирээд олоод ирсэн. Тэгээд одоо энэ 3 бол байнга холбоотой. Манай одоо эдрээ би цалиад байна одоо Тамир нь бас одоо нөгөө дэжигээ бас олж ирж ясан тэр эдэр Тамир хоёр бол надад болсон. Би харин болгонтой бол уулзаагүй байжсэн. Одоо сая уулзтаа. Энэ 3 охинтойгоо юу манай хүүхдүүд ястай үнэн сайхан харагдаж байна. Ийм сайхан залуучууд сэтгэнсэн сайхан залуучууд болсон байна да. Ямар сайхан. Багийн хамт олон бид бас хэрүүдийнхаа гэрээ бүлээр зочлохтаа хөөрхөн хөвчлөлтэй паямуудын алаас их сонссон. Тэгэхээр үзэгчтэй бас энэ талаарх хөвчлөлтэй нэвтрүүлгийн хөвчлөлтэй хэсгүүдээс бас сонирхолтой гэж бодож байна. Тэгээд үзэгч та бүхэн маань дэлгэцэндээ анхаарлаа хандуулъя. Гурванд ерөөсөө гурлаа жоохон бахта дандаа ижлэх хөвчмсөн. Тэгэл нөгөө ижлэх хөвчмсөн явахаар нөгөө хүүхдүүд ганцаар явсан ч хоёул явсан чи 3 ихэр гуруулаа тэгэл автобуснаас буугаад чи тэр замаар 3 өөр замаар явхад л ихрүү тэгээд ирсэн манай тэр бид 315 дахь сургуулиуд төгсчихсэн байхгүй. Тий хаан улдургийн тэгээд 3 өөр замаар тэр хайган андахгүй бид 3-ыг. Тэгээ бид эдцэн тэгээд ийм хөгжилтэй хөөгээд оюутан болсон хөгжилтэйг манай сараа л хэлэх багтаа. Би нөгөө ангийнхаа тэмцээн уралдаанд ордог гоо нараач айгүйх юмд ордог. Тэгэн чинь өөстө нэгээрээ өөр сургуулийн хүүхэд инста манай сургуулийн хүүхэд өөр сургуульд утсан тэмцээнд норцсон явж инста нэрэ бараг урагш морогч гэд намайг чинь бараад үзэл бүртээ тэгсэн чинь ихрээ гэж би хэлдэг байхгүй ерөөсөө. Тэгэл бараг бид гурч өөрсдөө тэгэж ихэр мэхэр гэж явдаг. Нөгөө хажууд идэг найз нөхдүүд өмнөөс нь биднээс нь зарлцдаг байхгүй. Тэгээд тэгэж нэг хүүгэл юу яжсан. Манай нөхөр бид хоёр суугаад удаагүй нэг хүүгээ тэр явжсан чинь манай нараа нэг бас ойрхон төрсөн. Хүүхдээ тэр явсан чинь нөхрийн найз нараатай ярьсан тий. Тэгсэн затуус нутар таарчаад манай хүн ясахгүй танаа хүн байгаа юу гэсэн чинь байгаа тэгсэн чинь байгаа байлгүй мэдхгүй гэдгсэн чинь чи яаж мэдхгүй байгаа чинь би яаж мэдгэн гэдэг энэ нараа. Тэгээ нөгөө төл нөгөө манай нөгөө нөхрийн найз нөгөө нараа надтай ингээл яриад байгаа байхгүй. Тэгэл нараа өөрөө танихгүй хүн л надаас асуугаад байна. Тэгэхээр би яг андуурч ингэ байгаа хөө нөхрийн хинээ сараагийн нөхөр байгаа гэсэн чинь дараа нь нөхртний хэлсэн танаа нөгөө ихнэр чинь гайгүй нэлээ уур тавьж илээд хоёр гайгүй гэж асуусан гэж байгаа юм. Тэгсэн манай ихнэр ихэр штэ гэд. Тэгээ эдний нөхөр бас их юу аа гэдэг ярга. Энэ ихрүүд ерөөсөө инээвэл манай хань танихгүй бол ихэр би манай хоёр биш ээ гэж мэддэг болчоод тэгж ялгаад юм лээ ш бас ярим болсон чинь. Нөхөртөөгөө танилцаад тэгээ удаагүйс юм уу. Тэгсэн чинь нөгөө манай хоёр болохоор өөрөө надад хизээ хойнолж байгаа байхгүй. Нөгөө дөнгөж танилцахдаа ямар танаад хэрэг гэлтэй. Танаа хоёр сүүлд нь гэж байгаа байхгүй. Чи надад энийгээ дугтдаг дугуул дуурал мөн дуурахгүй бол биш.
дуурхаараа бол чамаа гэдэг юм. Тэрнээс бид хоёрыг ямар чи хин вэ, би хин вэ гэж асуух хэлтэй гэж энэ хоёр шаажгаар өнгөр явчихдаг гэсэн чинь. Тэгж л анх яадаг гэсэн. Тэгээд бид гурийн дуу хоолойг бол хүмүүс ялгадаг. Уцаар ихаар өмнөөс нь яриад хүүхдүүд хүртэл одоо дуу хоолойг ялгадаг байхгүй. Тэгээд өмнөөс нь ярьжсанаа сүулт нь ээж биш шүү дээ. Чи биш шүү дээ гэж манайх яг хэлдэг байхгүй. Бид гурийг дуу хоолойг хийцээс ялахгүй. Гурлаа бол ижлэхэн дуу хоолойд болохоор тэгээд андуурах юм. Манай одоо энэ ихч маань анх хүүхд юу нөхөртэй болчиход жисэн яг нэг инээдтэй байж лээ. Нөхөр нь андуураад хөөе оюун дэлхүүрээ хайраа гэж гүйжсэн тийм удаад андуур суудаа байж лээ гэдгийг. Тэгнээ нөгөөдгөө над балаад нөхөч намайг юу ялдаа гэж байж андуураа гэж. Тэгээ нүүн болоод тэцэгтэй гайвс. Тэгээ аюу удцаад аюу хайс. Ордагуусан шуурнаад ирэхлээ бодлын минь инүүхээ миний лэжи тэрдэгдээд чиндэд ирэхлээ тэнгэрийн инүүхээ миний лэжи Мангарин цастан мотортой хүндэби магнанда хүрдэг судартай хүндэби үрдэн мондор шураад ирэхдээ уримин дэргээ миний лэжи гадун цува хошора буцхадаар галимин дэргээ миний лэжи сургаад хэдэг бичигтэй хүндэби соннаж мөрөдөө тэнгэртэй хүндэби Хүлдөөд ирэхлээ зүрхний минь дэргээ миний лэжи бүрд хогшоод цороод байхдаа бурхны минь дэргээ миний лэжи За баярлалаа үзэгчдээ талны нэвтрүүлэг та бүхэндээ өргөжтөн хүрч нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр Монголын Монсо компани хамтран ажиллаж байгааг дуулахад таатай байна. Тэгээд оюун чимгэгчийн маань хүсэл мөрөөдөл энэ цаг мөчид биелэж 4 аймгийнхаа 3 ихрүүд буюу 3 аймгийн ихрүүдтэйгээ яг одоо уулзаад байна. Арангаа аймгийн ихрүүд, Арангаа аймгийн Мадрийн 3 ихэр, Хөвсгөл аймгийн Памагийн 3 ихэр, Увс аймгийн Самдангийн 3 ихрүүдтэй уулзсан байна тий. Тэгэхээр одоо ч уулзах гэсэн байгаа байлаа. Байх л ястай да. Харин байгаа лөө. Хин байх ёстой лээ. Одоо зүүн хараагийнхаа дутуу байх шиг байна. Хиний хин блээ та? Зуудагийн хүүхдүүд байгаа. Зуудагийн 3 охин хүү. Бүгдөө гурлаад хүү байх ёстой. За зүүн хараагийн 3 ихэр нь бол одоо Сэлэнг сайхан Эрдэнэ бүрэн, Эрхэн бүрэн гээд 3 хүүхэд байсан. 2 хүү 1 охин байгаа. Тэгээд Эрдэнэ бүрнийх нь хувьд л харамсалтай мэдээ би танд дуулгах гэж байна. Уучлаарай. 10 хэдэн настайдаа 10 гаруй настайдаа шулуун гэдсний маш хүн таалагаанд ороод хаалаагаа дааж чадаагаас хорвоогийн мөсийг үтсэн юм билээ. Тэгээд бас энэхүү харамсалтай мэдээг дуулгаж агаад уучлаарай. Танаас бас уучлал ирж байна. Тэгээд бас Эрдэнэ бүрний маань хувьд бол одоо бол энэ орчлон байхгүй. Харин Эрхэн бүрэн Сэлэнг сайхан хоёрын маань хувьд л
Уг нь бол төлөвлөгөөс өчтөр орой богоон цугаад өнөө өглөө Улаанбаатар хотод ирэх байсан ч харамсалтай нь төрсөн ээжийнх нь биеийн даралт харваад одоо эмнэлэгт сахих шаардлагатай болсон учраас энэ удаад ирч чадсангүй гэдээ бас танаас уучлал ирсэн байгаа Сэлэнг сайхан эгч эрхэм мөрөн хоёрын хувьд. Гэхдээ энэ гэр бүлийг төлөөлөөд одоо Сэлэнг сайхан эгчийн маань охин одмоогоос студид орж байна. Тэгээд ижигээ ахыгаа төлөөлөөд одмоо маань одоо сүн ижитэй нь уулзаж энэ амар мэндийн мэрдэхээр бол ирсэн байгаа. Тэгээ одмоогийн маань хувьд бол Улаанбаатар хотод оюутан Сэлэнг сайхан эгчийн маань хамгийн том охин байгаамаа. Тэгээд хэдийгээр өөрөө ирж чадаагүй ч гэсэн охиноо явуулсан байгаа шүү тань руу. Сайн байна уу? Мөрөнөө заа. Одоо таны зээ охин шүү те? Одоо зээ болж тий. Манай хүүхдүүд зээ охин нэрсэн байна. Тэгээд за миний дүү тийш сод цугаад шооч. За тэгээд Сэлэнг сайхан эгчийн хувьд бол Сэлэнг аймгийн зүүн бүрэн суманд нөхөр 2 хүүхдийн хамт амьдарч байгаа. Эрхэм бүрэн ахын хувьд бас Сэлэнг аймгийн зүүн бүрэн суманд эхнэр 3 хүүхдийн хамтдаа бол өнөр бүтгэн бүгдөө одоо хуваараа мал арч хугаа эрхлээд хуваараа хөдөлмөр эрхлээд инх тог сайхан амьдарч байгаамаа. Тэгээд ээжийнх нь хувьд бол 2 удаа даралт хараад энэ удаа яа харахгүй ижигийнхэн дээр гэдээс холдож чадахгүй нэ минь уучлаарай гэдэг үгийг бол танд дамжуулсан байгааг бас дамжуулж хэлье. За яста тэр удаа мөн ихтэй сайхан болох байхаа, сайжирнахаа. Тэгээд хүүхдүүд маань одоо хүүхдүүдийн маань төсч илгэн төсч байгаа шүү дээ. Тийм учраас одоо сайн болох ба. Энэ олон жилийн дараа за таны хүсэл мөрөөдлийг бол бэлчлээ. Яг одоо энэ Дөрвөн аймгийн 12-аа хэдийгээр цуглаж чадаагүй ч 11 нь 9 байна гэдэг 9 минут байна гэдэг бол бас ховор аз завшаа шүү дээ тий. Хэдийгээр нэг нь бурхны орыг зорьсон байгаа ч гэсэн ингээд энд 11 хүүхдийн маань 9 хүүхэд за зээтэй нь ингээд 10 хүүхэд нь хүрэлцэн ирсэн байна. За одоо тэгээд бас хүүхдүүдтэй хандаа цаахан. За баярлалаа.
Баярлалаа. Би одоо ингээд ээж маань одоо энэ нэвтрүүлэг мөрөөдөл хүслийн минь биелүүлж өгөх энэ нэвтрүүлэгт ээж уянг нэмэн чимэг болж байгаа энэ сайхан дуучинтай маш их баярлалаа. Цаашдынх нь уран бүтээлтэнд илүү сайхан амжилт хүсье. Утгагүй энэ уран бүтээл хийх гэж байгаа гэсэн тэнд надад бас амжилт хүсье. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монсуу, Монголын сүү. Монсуугийн бүтээгдэхүүн үнэхээр амттай шүү. Тэд чиний сүг хэрэглэсэн ахна. Чи үнэхээр сайн ажиллажээ. Монсуугийн бүтээгдэхүүнүүд 100% цэвэр сүү байдаг. Монсуу хүүхдийн сүүний үйлдвэр. Нэвтрүүлэгтэй хамтдаа ирхэн үзэж та бүхэндээ маш их баярлалаа. 50 гаруй жилийн дараа эхийн цагаан сагаар холбогдсон Дөрвөн аймгийн 3 эхрүүд маань өнөөдөр ээжитэйгээ энэ цаг мөчид бүгдөө уулзаад ээжийнхэн хүсэл мөрөөдлийг бол биелүүлээд ингээд ширээгээ таараа сууцгаацсан байж байна. Тэгээд бас эхрүүдийнхээ болон ээжүүдийнхээ сэтгэлийг үзэж та бүхэндээ хүргэе гэж бодож байна. Бас их баяртай л байна. Энэ үнэхээр хэлэх үг болдгүй байна. Тэ баярлалаа л гэж хэлмээр өгсөн юу хэлэх вэ? Маш их л баярлж. Байнгал их ээжтэйгээ холбоотой л байдаг гэсэн. Энэ сайхан үг л хэл. Юулийн газар хамгийн сайхан нэг л хүсье. Та ди маань төрсөн ээж Памагаа хэдэн онд бурхан боллоо? 98 онд. 98 онд. Тий. Тэрнээс хойш хадам ээжүүд тань нисэн минь дүү байгаа юу? Бүгдөө бурхан болцоо. Тэгэхээр энэ олон жилийн дараа дахиад ээж хэмээх 3 хэсэгтэй энэ эрдэнэ мэтүүгийг та гурав маань дахиад хэлэх боломж олдлоо. Энэ болоос тэр болгон хүнд зайгаад байдгүй хувь тохиол гэж бодож байна тийм. Аюу сайхан юу анх төвлөж байгаа юмсгэл баярлж явна гэсэн байх. Нэлх мэдэл юмсгэл төвлөд байж л гэдэл бодож байна. Энэ ээжтэйс та баярлахаас яг уу. Тэ ээж оронд ээжтэй. Миний муу ээж 3 хүүхэд хүсгэн ганц хүүхдийг хүүхдүүд их хүн ямар байдаг вэ? 3 хүүхэд нь чинь бас л чанга шүү дээ тий. Энэ ээжигээс та үнэндээ их баярлж байна. Би ээж ээж шиг л. Ээжийг хажууд ингээд баярлаад яста. Нэр хэлэх үг жалгал сэтгэлд яста. Нэр хэлхий гэсэн үгээ одоо үнэндээ бахарч хэлээд баярлаад сууж нэ. Дараагийн 3 эхэртэйгээ үзэж та бүхнийг олзлоо гэж бодож байна. За энэ 3 эхэр маань манай оюун чимгэгчийн эхрүүдийн хамгийн том. За өөрөөр хэлбэл одоо Тамир ах, Идэр ах хоёр маань одоо хамгийн том ахнар болж таарах гэдэг байна. Булгын гэгчийн манай хувьд бас их олон эмэгтэйдүүдтэй гинт болчлоо. За баярлалаа. Энэ сууж байгаа бүх эхрүүдтэй энэ автуу ээжийнхээ хүүхдүүдэд өөрөд нь цөмөрөнд нь энэ өдрийн мэндийг хүргье. За тэгээд одоо 50 гаруй жилийн дараа уулзж байгаадаа одоо баярлалаа л гэж хэлээд одоо өшөө өгж хэлгүүтэй. Бүх юм сайн сайхан аж аргал эрүүл их байгаасай л гэж бодож байна доо. За би одоо Тамирах Идрах хоёрын нэрийг хооронд нь жоохон холиод байгаа. Тий. Уг нь бол та чи яг Тамирхан шүү дээ, тий. Гэтэ нутгийнх нь бол нөгөө хоёр ах бол нөгөө ажилд анх орохтой ч гэлээд нэрээ солиод хайстан сургуй нэрээ солисон сургуй байсан. Тийм болохоор би бас нэрэн дээр нь жоохон бодлоод байгаа. Тэгэхээр Тамирханд бол бид нар очсон. За Идрахтайгаа бол анх удаа уулзж байна. Тэгээд Арангаа аймаг руу бас болохоор энэ танил юм шиг байна. Арангаа аймаг руу явахдаа бол Идрахтай бол харахаа уулзч чадаагүй. Та хоёр зөрсөн. Та Улаанбаатар хот руу явсан сураг байсан тий тухайд. Тэгсэн. Манай ихтэмэртэй. Ихтэмэр одоо ихтэмрийн дарцсан. Ихтэмэр. Мандал байж байгаа ихтэмэр хэлсэн. За. Ах ерөнхийдөө хөдөө мал маллаад малчин. Тийм мал маллаа малчин бай. Ээжтэй урд удаан наслахыг насалж энэ ивент итгэж байгаа байгууллага хувь хүмүүстэй ажлын өндөр амжилт хүсье ёо. За баярлалаа. Тэгээд Арангаа аймгаас зорин ирсэн эхрүүд болох одоо Булган Идэр Тамир ах ихч нартай болоос маш их баярлалаа. Хожирт руу явхад амар дээр очихгүй юу. Тэгээ явж байхдаа ингээд эднээд очив. Тэгсэн чинь энэ маань одоо ээж нэгэд хэлсэн байлгүй тэр нутгийнхан зүгээр тэр гэр дүүрэн улсууд ирлээ л дээ. Тэгээд яасан тэгсэн чинь эдний ээж байж ирсэн тэгэхэд. Тэгсэн чинь нөгөө улсууд ээжсэн. За энэ хүүхдүүдийг өсгсөн ээж нь гэж нэг бүдүү авгаа байт юм байна.
төрүүлсэн ээж нь гэж нэг бүдэ хавгаа байдгийн байд ямар сайхан юм бэ гэж хэлээ гарч ирсэн. Хоёр ээж нь ерөнхийдөө нэлээд адилхан байна уу? Адилхан байна уу? Тийм адилхан байна уу? Таны ээжтэй? Манай ээж ч гэсэн юм бүдүү. Яг одоо энэ оюун чимгийн ээж тийм махлаг арай өндөр байсан уу? Яг л багцаа адилхан шхуул усууд байсан. Тийм ер нь ээжтэй. Намайг Эрдэнэбэлгийн бэлгүн гэдэг эмээгийнхаа өвгийнхөө аж ахуйн би Оросын албаны улсын театр урлагийн сургууль ГИТИС-ийн оюутан одоо 1-р курстэ орсон байгаа. Эмээд зөвхөн нөгөө сэтгэлийнхаа үг болгож нэг үг хэлсэн. Хүн хамгийн хайртай хүнээ ганц л удаа олдог. Хүн амьдралдаа ганц л удаа хайрладаг. Дараа нь төстөөг нь хайдгаа гэж. Би эмээшхээ хүнийг бол дараа нь дахиж хизээч олж чадахгүй. Зөвхөн л хайсаар л байх болно. Яг үүнтэй адилхан эмээгийн маань өсгөсөн эхрүүд удаан жилийн дараа ээжтэй маань, эмээтэй маань, миний хайртай эмээтэй ингээд өнөөдөр уулзах усанд нь маш их баяртай байна. Намайг баг багаас мал эмээ маань манай эхрүүд ингээд уулзаасаа би одоо эхрүүдгээ хармаар байна гэж их хүсэж тэмүүлснээ эцэст өнөөдөр ингээд эмээ маань эхрүүдтэйгээ уулзаж өөрийнхөө төрснөөс өөрцгөө энэ үр хөвгтдтэйгээ уулзсанд маш их баяртай байна. Эмээгийн маань цус сүүгээрээ донор болсон энэ бүх он цаг хугацаа бол Монгол төдийгүй дэлхийд бичигдэх ийм гайхалтай нэр хүнд гайхалтай ариун цагаан сэтгэл гэж бол би бодож байна. Эмээдээ маш их баярлалаа. Эмээдээ хайртай шүү. Ээж минь дандаа нөгөө төлөө нөгөө хэд их рүүтэйг нэг уулзалтаа бүгдээр нэг гоё уулзалт хүнсэн дээл гэд харин тийм ээ. Тэгэл харин одоо энэ мөчд одоо бүгдээр энэ ах нарт ахтна. Одоо бид нарт бол ах ич нартайг л уулзж байна гэсэн. Гоё энэ сайхан байна. Адмаатайгаа уулзаж байна. Адмаа тий. Адмаа маань ээж ах нарыгаа төлөөлөөд энд өнөдөр ирсэн байгаа. Тэгэхээр өөрийгөө бас үзэгчдэд танилцуулъя. Мэдээгүй Улаанбаатар хотод оюутан гэж сонссон. Би Улаанбаатар хотод Монгол Улсын боловсролын их сургуулийн түүх нийгмийн ухааны ангид энэ жил элсэж орсон. За би өнөөдөр ингээд мөө мимэтэйгээ мэдлээ. Миний хувьд бол амар гоё байна. Тэгээд амар олон эмээнэртэй болцсон, тэгээд ахта өвөөтэй болцсон. Тэгээд өвөө хаасууч нэрээ. Өвөө маань өөе. Тий. Тэгээд миний ээжэд, миний нах захад амьдрал бэлгэлсэн танд баярлаа гэж хэлье. За баярлалаа. Тэгээд Адмаагийнхаа хичээл сургалт амжилт хүсье. Тэгээд мөрөдлөө заавал биелүүлээрмээ даа. Миний нэр Чангаруу гэдэг аа. За бид хоёр одоо 62 онд гэрвэр болсон одоо 50 60 жил болж байна үү шив болж байна тийм ээ. Энэ хооронд 4 хүүхэд гарсан. Хүүхэд гарах хүүхэдэнд л 3 ихэр байд төрдөг юм тэгээд. Тэгээ одоо тэр үеч цаг сайхан байлаа. 7 дугаар ясалд анхны 3 ихэр ирсэн. Дараа нь 43 дугаар яслаас эхлээл өдөр бүгд сүү авд юм. Машинтай тэр үед сайхан байж Москвич машин 3 цаг болоод ирж өмнө сүү авдаг байлээ. Тэгээд өдөрт нэг 10 литр сүү аваачиж өгдөг. Өөрсдөө ирээд аваад яваад тэмдэглээд яваад байдаг байсан. Тэгээд нэг удаа харин би нэг буруу юм хийцэн байгаа. Өглөөрт ажилдаа явах гээд яарад нөгөө цай буцаж явахтан зэрэг очиж сүү хийсэн чи нөгөө бүгдийнхээ сүүг аваачаад цайруугаа хийчихэд би тэр өдөр тэгж бүдэлсэн байгаа. Тэгээд тэрнээс хойш одоо засарсан. Одоо бол гайгүй. За тэгээд сайхан байна. Энэ яг сайхан олон өөр хүүхдүүдтэй ихрүүтэйгээ уулзж байгаад одоо би чинь 80 гарсан хүн. Тэгээд одоо сайхан байна. Монголын өрс маш олон болдог аа гэж өөрөө баярлалаа хүүхдүүдээ. За мэдээ гоё шүлэг дуу мэддэг гэж би сонссон. Чамайг их гоё шүлэг уншдаг гэж сонссон. Тэгэхээр бас эмээдээ зориулаад эмээгийнхаа энэ олон хүүхдүүдэд нь зориулаад гоё шүлэг уншиж өгөөч. Хайртай өвөөгөө байсаар байтал харандаага үзүрлэх гэж ягвэ би. Урууга эсгэгчхэн өрмингээд урдхангүйгээд ирэндээ өрлөг эмээгээ байсаар байтал өөрөө оёгоо ягвэ би. Өндгөө зоолчгын өрмингээд өрсөөдгүйгээд ирэндээ Өөгөн цуглаж өсгсөн өвөө эмээ хоёр минь өөрсдөө бүгдийг хийж өгдөг болохоор
өөдсгөн хүүг хэвээр байх юм. Мэдүг хин гэдэг. Тэмүүгэ. За Тэмүүг эдэн настай. 7. Өөрөгчин чихэн цүнхэнд минь үзэг харандаа ном дэвтэр үзтэл бүгд бүрэн би үзэд сонирхох бүх юм би газар дэлхий хүү амтантайгаа гадаад далай хүчит давлгаатайгаа улс гүрэн хот тусамтайгаа уудан нутаг мас өргөтэйгээ сурах бичгийн минь хуудсанд байдаг юм сурагчийн цогд минь багтаж байдаг юм эрдэм номын цогд минь байна дэлхийг би үүрж явна тэгийн талтайгаа алхаж явна. За баярлаа. Дүүд амжилт хүсье. Баярлаа. Ээжээ маань ингээд хүсэл мөрөөдөл биелж байгаа энэ нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн ихэр ах эгч дүүнэрт маш их баярлалаа. Ээжээ маань сэтгэлийг дүүрэн болгож өгсөн. Ээжээгээ ингээд баярлж байгааг харахад надад үнэхээр сайхан байна. Тэгээд та нар маань тэгээд ингээд хүлээж аваад тэгээд энэ мэдээг хүлээж аваад хүрэлцэн ирсэнд би та нартай туйлах баяртай байгаа шүү. Талын нэвтрүүлэгтэй хамтаага их хүмүүзэр та бүхэндээ маш их баярлалаа. Нэвтрүүлэг маань бас тун удахгүй өндөрлөх гэж байна. Тэгээд бас нэвтрүүлгийн маань оролцогчдаа, ивент тэтгэгчдийн гарын билгийг гартуулъя гэж бодож байна. Тэгээд Момижи буюу оюун чимэглэгчдээ бас цэцэг түншлэгээний сайхан цэцгийн баглааг өгье. За. Тандаас ирүүдийн хотноос тавьчихъя. За тэгээд талын нэвтрүүлгийн маань ивент тэтгэж хамтран ажиллагчаар бол одоо Монголын Монсо компани хамтран ажиллаж байгаа. Тэр чинь манай эхрүүд бол Монсогээ сайн мэдэх байхаа тий. Тэгээд бас Монсогийн гарын бэлгийг бүтээгдэхүүнүүдээс дээжээс бэлэг болгон өгье. Тэгээд за баярлалаа. За тэгээд аз жаргал эрүүл мэндийн хүсье та нартаа. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монсо, Монголын сүү. Монсогийн бүтээгдэхүүнийг ямар сүгээр хийдэг вэ? Монгол өхрийн хамгийн сайн сүгээр хийдэг. Өмбөө. Наач шигштэй. Уучлаарай. Монсо хүүхдийн сүүний үйлдвэр. Хүмүүрт зайгадахгүй ховорхон хувь зайны эзэд болсон ижил зайтай эхрүүдтэй эхийн цагаан сүгээр холбогдсон сүүн ээж оюун чимэгтэй энд хүрэлцэн ирсэн бүх хүндэт зочдтой TV8 телевизийг үзэн суугаа бүх үзэгчтэй энэ орчлонгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье өрөөж байна. Талын нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. TV8 телевизийн талын нэвтрүүлэг үргэлж үзэж та бүхнийхээ итгэлийн бүр сэтгэлийн жигүүр байх болно. Энэ бол талын нэвтрүүлэг. Ичилхэн төрсний заяа ичээ сайн сарын ажиг жалгалгүй их хэрхэн